Ингээд та бүхэн манай тавтай морил. Хонгор минь үнсэж яг одоо үнсэж нүдэ би золон. Алгуурхан тэврээд ахиадыг үнсэж амьдрал яг ийм амтлаг байх юм уу? Good morning. Өглөөний мэнд, бүгдээрээ сайхан амарсан уу? Та-да! Намайг юу аваа явж гин гэж? Safeway-гийн айсбергийг бүгдийг аваа явж. Cash and Carry-д айсберг бэдгүй дуусчих. Тэгээд боогийн Safeway орсон чинь ашгүй бэж. Галуу цуваа явж. Богийн Винкод орж ирж байна. Надаас хүмүүс бүр зөндөө хүмүүс булууны асуугаад байгаа. Манайхаа одоо үхрийн мах, гахай мах, тахиа мах, тэгээд хамгийн захад нь ийм яснуудын тосог байдаг. Одоо жишээлбэл энэ гахайн хөл байгаа байхгүй юу? Тэгээд гахайны хүзүүний яс. Тэгээд энэ болохоор нэг ийм яс байдаг юм а. Энэ гэхдээ миний бодлоор нэг гүзээ мүзээ шиг юм шиг байгаа. Энэ хараа манайхаа тийм байгаа биз? Гүзээ эд нар шиг. Тэгээ яг хажууд нь beef bones гэж байгаа. Булууны яс маань энэ паунд нь доллар 38 гээд нараа энэ дотроо хэд чинь паундаар хуваасан байгаа. Гэхдээ ерөнхийдөө нэг уут нь ингээд 4-6 долларын хооронд байдаг. Яг энэ хажуу талд нь байгаа шүү. За яа манайхаа Winco надаас бүр нэлээд олон хүмүүсүүд яг хаана байдаг юм бэ? Яг хаана аль тасгаас нь аваад байгаа гэж асуусан. Тэгэхээр энэ махны тасгийн хамгийн захад нь одоо энэ хажуугаар нь ингээд бэлэн махнууд нь шүү дээ. Маш ихэн мах үзэж байна. За за энэ булууны яснаас авнаа. Ширээ дээр одоо энэ булууны ясанд ороод байгаа. Тэгээ хажуу талд нь үхрийн хил байгаа манайхаа. Одоо энэ үхрийн хил нэлээд үнэтэй байдаг. Паунд нь 7 доллар. Тэгээд нэг үхрийн хил 22 доллар. 22 доллар, 26 доллар гэдэг. Ерөнхийдөө үхрийн хил нэлээд үнэтэй байдаг манайхаа. Ямар сайхан номин хөх тэнгэр вэ? Бүр зун шиг сайхан дулаахан байх чинь ээ өнөөдөр чинь. Гэхдээ манай Вашингтон мужид энэ жил нарыг бол байгаль дэлхий минь харамгүй хайрлаж байгаа. Нар бол ёстой нэг сайхан гарч байгаа шүү дээ. Хараач ийм сайхан алтан шаргал нар. Бараг өдөр болгон сайхан нартай байгаа. За ажилдаа оръё доо. Манайх сүүлийн үед энэ Himalayan Pink Salt нэлээд хэрэглэдэг болсон. Би ерөнхийдөө ийм 1 паундын за нэг 4 доллар хэдээр ч юм уу 5 хэдээр ерөнхийдөө авдаг байхгүй юу? Dollar Tree-д орсон чинь Dollar Tree байна манайхаан. Хараа бүр 454 грамм та яг миний авдаг нь. Тэгээд дуусах он сар нь болохоор болоогүй 2024 он дуусахаар. Тэгээд Amazon дээр сая үзсэн чинь 8 хэд гэнэ 9 хэдээр зарагдаж байна. Та нар минь гэртээ чи ойрхон Dollar Tree байвал ороод үзээрэй. Яг го салбар салбар нь жоохон өөр байж магадгүй. Зарим Dollar Tree байж магадгүй, байхгүй ч гэж магадгүй. Энэ давс маань одоо бараг 20 төрлийн ашигтай, давуу талтай гэж үздэг юм байлээ. Блогныхоо сүүлд нэрээ текст хэлбэрээр боог нь оруулчихна. Та нар минь энэ Himalayan Pink давсыг хэрэглэдэг үү? Хэрэглэж үзэжсэн үү? Хэрэглэж үзээгүй бол хэрэглээд үзээрэй. Дор хаяж эрдэс бодис ихтэй тархины үйл ажиллагаанд сайн гээд энгийн давснаас бараг 20 төрлийн илүү ач холбогдолтой байлаа манайхаан. Өнөөдөр ширээт хоёр оройн хоол том том банштай ногоотой шүү. Гоё харагдчих шүү. За сайхан хоолоо явуулнаа. За шири бого хоёр нь ажлаа тараад гэртээ ирж гин. За одоо манай гурав чинь хүлээгээд байж байгаа шүү дээ. Өнөөдөр хэд хүртэл унтсан юм бол доо. Одоо нэг шири тэр чи гэрлэн гоё яраад хүүхдүүд гэрт ирсэн болохоор <gasps> гэрэл асаалттай. Цайтлын хүрээний гэрэл асаалттай. Заг хонхоо дарахаар гүйгээл хүрээд ирэх байх та манай хүүхдүүд. Манай. За гэрэл асч. Daddy! Daddy! Don't play with me! Don't play with me! Want to play with me? Oh, where is Evan Howie? Evan, Evan, Superman-ыг буудаар. Я манайх чи ингээ сайхан. Mommy can't do your iPhone. Mommy can't do your iPhone. Ахаа би онгоц биш. Миний хоёр хүү чинь онгоцонд суугаад ирсэн шүү дээ. Аа, миний хоёр хүү чинь ийм онгоцонд суугаад ирсэн биз дээ энэ хороо. Yes, this is a big Миний хоёр чи ийм онгоцонд суугаад airplane. Big airplane. Оо, наа чи бүр том онгоц юм шүү дээ. Эдна. What? Миний хүү онгоцонд суугаад гоё байсан уу? Гоё. Гоё байсан уу? Хөөш, Эвэн, Эвэн, hey, Эвэн, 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 чи гоё шүлэг уншаад өгч гоё. Наад. Юу хийсэн бэ? Юу хурдан юм. Миний хүү сайхан амраарай гэж. Сайхан амраарай. Маргааш уулзъя. Маргааш. Чи цагаан цар гэж уншаад. Би гэртээ ирсэн шүү. Видео шидео. Ястаа нэг инээдтэй өгч. Эднан, Эвэн, зулаа анаа та хоёр тараа гоё шинэ электрон сойз өгсөн. I want to open it now. Энийг онгойлгох уу? Нэг нь миний хүүд, нэг нь дүүд нь заа юу. За тэгээ. Миний хүү чи их энэ зулаа анагаа санаж гин үү? Ангарын ээж. Ангарын ээж. Би ангарын ээж зулаа ана. Миний хүү зулаа анадаа баярлалаа гэ. Зулаа ана баярлалаа. Эвэн. Эвэн. Зулаа ана баярлалаа гэ. Нана баярлалаа. За тий онгойлгоч. Аав онгойлгох юм уу? Аав онгойлгох. Аав. За аав онгойлгох. Энэ цагаан сарын гоё тоглолт гарч байгаа шүү. За аав онгойлгож харъя. Вау, ямар гоё юм те ээжийнхөө. Зулаан анаагийнхаа өгсөн гоё бэлгийг миний хоёр хүү хэрэглээд. This. Оо наад чи аяллаар авч явах. Хэрвээ ийш тийш гэрээсээ хол явбал аяллаар явахдаа энэ ингээ хийх юм шүү дээ. And they have toothbrush. Toothbrush. Тийм ингээ тогон залгадаг энэ хоёр суурь. Тогон залгадаг хоёр Нэг л юм суурь. шүү. Дээд нь болохоор ээд нь битгий мэдэхүй сойз нь гараараа барь. Гар нь муухай бактери байгаа юм. Гэртээ ирээд гоё юм уу? Гоё. Гоё. Монголд цас орж ирсэн ээд нь. Цас орсон. Монголд цас ороод Монголд ээд нь шинэ жил гоё болсон уу? Шинэ жил гоё. Шинэ жил. Ой би хатаа. Вау. Эвэн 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 Монголд шинэ жил гоё болсон уу? Шинэ гоё. Гоё. Чи найзуудтайгаа сайн байна уу гэж. Сайн байна. Би гэртээ ирсэн шүү. Look at me, mommy. За. Вау. And look at me. Манай And look at me. За одоо And look at me. Яасан? Оо, миний ээдэн чи ингээд доошоо шууд усанд Say clean up, clean up, clean up. Oh my God. Everybody clean up, clean up, clean up.